Зохиолч М. Инхбаяр. Асрагч 3 дугаар хэсэг. Инхлингийн ээж Саран 10 дугаар ангид байхдаа ангийн хүүгэн Баттай үерхэж байгаад хүүхдтэй болсон байв. Жирэмсэн болсноо мэдэнгүүтээ Батад хэлэхэд одоо над хүүхдээ устгаа. Чээч бич хүүхдэрээ бас сургуулаа төгсгөх хэрэгтэй. Тэглэж би чамд сайн бишээ. Удахгүй Улаанбаатар хот руу шилж гэн. Наад асуудлаа өөрөө шийд. Гэж хэлээд аав ээжигээ даган хот руу шилжэн явж зураг чимээгүй алга болжээ. Саран ядруухан амьдралтай аав ээжгүй эмээ өөдрөө өссөн өн чинь нэгэн. Яхаж мэдхгүй нууж явсаар нэг л мэдхэд гидсэн томрон хүмүүсээс нууж чадхааргүй болж байлаа. Эмээ нанзаран миний ахын чинь хүүхэдтэй болоо юу да гэж асуухад эмээ эмээ гэж хингэн уйлжээ. Уйлаад яхав дээ охин минь. Хүнд хүн ил үддэггүй юм. Хоёулаа хүүхдээ хүн болгож авнаа гэж Саранг духан дээр нь үнсэн тайдхуралав. Эмээ би одоо сургуулаа яах вэ? Одоо нэг сарал дисч хоохон минь. Тэгээд л төгслөө. Тэгээд учир нь олдно даа. Охин минь одоо унтаж амар гэд толгойг нь эллээ. Саран сургуулийнхын хүүхдүүд гадуурхаж бас шоолж, ад үзэж, муулж байсан ч үлдэн сургуулаа төгслөө. Удахгүй охинч төрж эмээ охин хоёр үл нимсэндээ их л баяртай байлаа. Охиндоо Инхлин гэж нэр өглөө. Нэг л мэтгэд өвөл хаяанд ирж, эмээ охин Зэгуру амьдрахад улмал хэцүү болж, хоногийн хоолоо арай ятан залгуулж, эмээгийн бич улам уудсаар өөд болж Саран ганцаараа яхаач мэдхгүй охиноо тэрэн үлдлээ. Нутгийн хөгшин Саранд Ахми, чи ганцаараа бас залуу хүн сурч боловсрох хэрэгтэй. Дээр нь хүүхдээ тижээхэд тунжгэл хэцүү харагдаж байна. Миний таньдаг хөгшний охин хүүхэдгүй тэдний хөргөж авах хүүхэд хайж байгаа. Тунжих боломжийн бас сайхан амьдралтай боловсралтай хүмүүс байгаа да. Хүүхдээ тэдний дүргүүлж болно шүү. Гэхдээ миний охин өөрөө сайн бодоод имээдэх хэлээрээ гэж хэлээд яваад өгөв. Саран дамнасаа тасланд дүрүүлсэн хайртай охиноо хүнд үргүүлнэ гэдэг үнэхээр байж боломгүй хэцүү санаа байсан ч өөрөө өсөх боломж байсангүй. Их удаан бодсны эцэст охиныхоо ирээдүг бодох нь зөвгсөн шийдэлд хүрсэн юм. Саран охиноо харан ээжигээ уучлаарай, миний охин. Сайн айлд очоод, сайн хүн болж өсөөд, хүний дор оролгүй амьдрах хэрэгтэй шүү. Гээд охин өлгөндөө тас дэврэн шүнжин уйлж ханлаа. Маргааш өглөө нь Саран нутгийн хөгшин дээр очлоо. Эмээ, би шийдсэн. Охиноо өргүүлээ гэж итгэл мутайхан хэллээ. Зөв шийдвэр гаргасан бай. Миний охин өөрийн хоож бас охины хоож ирээдүг бат. Охин нь тун сайхан амьдрах болно гэж хэлээд. За нөгөө хүмүүс хэл дуулгаад нөгөөдөр яваад очи. Бэлэн байж байгаарэ. За эмээ гэд Саран гэрте ирлээ. Саран охиноо хүн дөгн гэхээр хэцүү байсан ч шүд зүүн төвч хэрэгтэй гэж өөрийгөө зоригжуулж байлаа. Нөгөөдөрч боллоо. Саран эртлэн босож гэр орноо цэвэрлэн тавхтаа идээ цай бэлдэж охины цэвэрхэн хувцсалтай байв. Гадаа машин ирж зогсох чимээээр гэрээс гартал амьдралдаа харж байгаагүй том машин бас ганган хэнцэр хүмүүс бууж ирв. Нутгийн эмээч харагдав. Бүгд гэр дорн цай ууцгаж хоймор цуух хэрэгтэй өврөөсө хадаг бас дугтуутай зүйл гарган Саран дөөж. Өөрхөн охинтой болгож өгж байгаа чамд баярлаа. Ах их хоёр нь охиныг нь оо биш
Охноо гэнэж дор оруулахгүй мунд хүн болгож хүмүүжүүлж өсгөнө гэд хатгаа өглөө. Саран итгэл муутайхан хадгийг авлаа. Чи ямар сургуульд ормоор байна? Ах ягч хоёртой хэлээрээ. Оруулж өгч болно шүү. Саран юм дуурч чадахгүй хоолой зангир нулимсэн цэлэгнэн арай гэж тогтоож толгой тоглоо. Охиныхоо гэсэн болгоныг жижиг зөвхөнд хийж хэдийн бэлтжээ. Охиноо нэг үнсэж аваад эхнэрт нь тэмрүүлв. Үнэхээр хэцүү санагдан өгөхгүй гэмэр байсан ч тэсэж байв. Хүүхдтэй болсон хүмүүс баяр хөөртэйгээр явцгаав. Алтан шар зам нь үлзийтэй байг бас охиныг минь буян заяанд түшхээ гэж өрөөн араас нь сүүргэн нулимстай хоцорлоо. 6 сартай охиноо хөхнөөс нь гаргаж амжилгүй хүнд өгөөд явуулах саранд хүнд байсан ч охиныхоо ирээдүг бодон өөрийгөө тайдгаруулж өдөр хоногийг өнгөрөөж байлаа. Саранд дарахны ангаахын их сургуулаас урилга иржээ. Бөөнбаяр болсон саран эмээгийнхээ үлдээсэн хідэн үхрээ бас гэрээ зарж сургуульд орох бэлтгэлээ базан замын унаанд сууж дархан хотын зүг хөдөлсөн юм. Апа апа. Миний охин дахиад хэлээрэ. Апа апа. Одоо ээжэгээд хэлээрэ. Ээж ээж. Миний охин мундаг. Арай охин мань хэлд орчглоо. Ямар их жаргалтай байна. Энхлэн тансаг гэрс таавра тарвалзаж эргэтэх өсч байлаа. Өргөж авсан аав ээж хоёр нь охиндоо хайртай гэж жигтэйхэн. Олон жил хүүхэдтэй болж чадаагүй гэр бүлд хүүхэд өөрөө хүрээд ирнэ гэж төсөөлөж үгүй байсан хоёрт үгээр хэлхийн аргагүй аз жаргал байлаа. Цэцэрлэг сургууль нэгэл мэдэхэд 18 нас хүрж их сургуульд орох болчихсон байв. Багын сэргэлэн адтай хөдөлгөөнтэй охин байв. Ээжээ би сургуульд орох уу? Миний охин бодсон сургууль байгаа юу? Байгаа. Би хуульч болмоор байна. Олон штэ миний охин. Шалгалтаа сайн өгөөд өндөр амнаа авчихвал аав ээжээр нь хүссэн сургуульд нь оруулж өгнө. За ээжээ. Охиныг заавал өндөр амнаа авнаа. Ээшин шалгалтаа амжилттай өгч хүссэн сургуультай хүссэн мэрэгчлэр орж чадлаа. Намарч болж хичээл орох төглөө. Хоног тоолон давталсан инглэн хэрэгтэй болгоноо бэлтчихсэн одоо 9 сарын 1-ний л хүлээх үлдв. 9 сарын 1 болж эртлэн болсон инглэн аль хэдийн ховцоо өмсөд сургууль руугаа явхад бэлэн болчихсон цайгаа уухаар ширээнийхээ ард суулаа. Аав нь миний охин гээд оюутан болчихлоо. Сайн сурдаг юм шүү. За аваа. Цайгаа ууч. Аав ээж хоёр нь хөргөд өгье. Баярлалаа аваа. Миний аав хамгийн шилдэгэн. Гэхэд ээж нь. Тэгээд би ямар юм? Миний ээж ч гэсэн хамгийн мундаг ээж. Энийт хөр болон гэрээсээ гарцгаалаа. Ижээлийн эхний өдөр гэхэд дайчгүй шүү. Ангийнхан 3 охинтой танилцаад авав. Шинэхэн найзууд хоорондоо танилцсан хаан амьдртгаа бас хобби сонирхол гээд мэдих ёстой болгоноо мэдлцэн сайхан найзууд болов. Ижээлийн эхний семестр дундаа оржвэ. Тамирын зааланд хичээл орж байлаа. Хөвгүүд цагс тоглон охтууд нээлтэг нээлтгэрээ сун элдвийг ярьж инээлдэн. Гаднаас биеийн тамирын багш гих өндөр царайлаг залуухан багш ороод ирлээ. Эхлэнгийн нүдэнд өрн ирэхгүй тусаад хараагаад салгаж чадахгүй хөдөлгөөн бүрийг нь ажиглан суужээ. Шүглийн чимээээр зал намгүн болж бүгд жагсан зогсов. Сайн байцгаана уу? Сайн та сайн байна уу? Намайг Тэмүүлэн гэдэг. Би биеийн тамирын шинэ багш. Өнөөдрөөс энэ сургууль багшлахаар хуваарлагдан ирсэн.
Үү, залуугчтай болж байгаа юм байна да. Гэж бусдын түрүүнд дуугарч явдаг болт хэллээ. За тэгээ та нар минь өвгөн цай орно штэ. Ирцээ аваад өнөөдрийнхөө хичээлд орно. Энхлэн үйл хөдлөл бүрийг алдалгүй ажиглаж зогсоно. Хүүшээ энхлэн, чи багшийг сонирхоод байгаа юм шүү дээ. Гэж зэцгэлэн хажуунаас нь яврав. Ой, чамайг бид гурав саянаас хойш ажиглалаа. Чи багшаас хараага ирүүсэ салхасангүй. Гэж энхчин ёжтой нарахгүй жуумлцсан хэлэхэд энхлэнгийн нүур улаан. Саяалаа гэж дээ. Гэж доош харан ичв. Тэгсэн л юм штэ. Гэж намин инев. Балан юм ярьж байх юм. Хичээл завсралцглаа явъя. Гэхэд гурван найз нь за тэгье. Гарч юм олж ууя. Бүр ам цангачлаа. Гэж хөдлөлтсөн залнаас гарцгав. Энэ өдрөөс хойш энхлэнгийн толгойд биеийн тамирын багшаас өөр юм бодогдохоо болов. Харах бүртээ, таарах бүртээ догтлон сандран хайртай болжээ. Нэг өдөр хичээлийн дараа англилан гурван найзтайгаа намын санд хичээлээ давтангаа элдвигээрд сууж байв. Энхлэн найзуудаа би нэг юм хэлэх гис юм аа гэхэд цэцгэлэн за хэлэл дээ. Харин би биеийн тамирын багшид сайн болчихоч. Намын угаасаа бид гур мэдчихсэн штэ. Чи өөрөө л худлаа үгүй гэдээсэн болохоос. Би яавал дээр бол та гурав туслаач. Би яг галзуурх нь. Ингчэн. Нэг юм бодож олноо. Багш үнэхээр надад таалагдаад байна. Та нар надад туслал тайгуу чи. Найдтай туслалгүй яах вэ? Тусалнаа. Цэцэглэн. Зүгээр очиад сайн болчихлоо багшаа гэд хэлчихлээ. Гэхдээ намын балаараа байгаа ч тий багш юу гэж утх юм? Цэцэглэн. Юу гэж оддtiin? Надад сайн байна л гэж бодсон шттэ. Дөрөв найз энэ тололдон хичээлээ хийж дууслаа. Энхлэн аа ирчихэж би дөрүүлээд явлаа шүү. Баяртай гээд гараад яв. 3 дугаар хэсэг төгсөв.